Дуулна хэсэгтэй байх. Сайхан дуулах. Дуулдаг ингэж шүү дээ. Дуулдаг сухад, дуулдаггүй сухад, барилдаг сухад, барилдаггүй сухад ингээд 4 сухад шүү дээ. Одоо сүүлд нь юу л залуу бүх сухад гэдэг 5 сухад. Сүүлд нэг сухад заалшаад шүү дээ. Тэгж би нэг дуулдаг барилддаг юм шүү дээ. Одоо нугардаг сухад гараад зургаар асгаж шүү. Одоо тийм гарааг болох юм гэдэг. Өнгө арайдах би ч гараа би бараа байна гоё. Жоохон гэлэр томон жоохон барсгаар байна. За эхлэх үү. Томон жоохон багтай юм байна. Настаас. За баатад өнгөж хөө юунэд хамлахгүй гэж нэг аятайгаа нэг хитэн өгс олчих тэгэл байлээ тхөө. Өнгө баснаа улам харалчлаа. Гайгүй. Үгүй харагдаж хар болно. Дээр нь энд харагдаж хар болно. Тхөө. За тэгээ. Гэрэл цацарсан нэмсэглэлгэдэг гэгэн жаргалыг ямагт авчирдаг энэж явцгай хүмүүсээ. Ер нь бол зан характер их сайтай хүн шүү. Тэгээд ерөнхийдөө бол нэг юм маа зархуу тийм нарганч маягаар ер нь бол дандаа хүнтэй харьцана. Хоч! Хүүхдүүд. Монголын мөр ингэ бүлэгдэх байхгүй. Аймаг бүлэгч тараа. Оноштой. Аймаг бүлэгч. Анхны зэ. Тэ, манай зэ. Охноос гарсан хүүг зээ гинэ. Хүүгөөс гарсан хүүг ач гинэ. Одоохондоо ач тэврэг байна. Монгол улсын тийм хууль байж тээ тэврэг. Бид одоо алтмал тэгээд нууцсан. Ятахаараа гаргаал тэгэл гаргаад бодол нууцсан шүү дээ. Чи өвгөн гараг хөл одоо барьтаа чих. Энэ чихэнд юу вэ? Наадлын чихэнд. Ийм хийцэн бас. Байн да энэ наадлын юм бэ. Хүүш юу вэ? Энэ тастай юм. Юу вэ? Чиний хөөхгүй юм. Яахгүй. Оо юу ч байхгүй шүү дээ. Оо чи. Чиний тастай юм үзэж байт. Юу? Них бай. Ахаа их ч тийм хөө таамаа гэж тийм гойлгод талгандаг юм байхгүй зүгээр чи шүү дээ. Бүх юм бол тийм ээ. Нэг тэгээ хэлчихтэй. Таны ээж чинь ингэдэг. Шүн тоолоо энэ хат хэлчих та. За ээж нь ингэдэг. Ээж нь сонголоо. Эмээг ингэдэг. Хэлсэн. Хэлээгүй шүү дээ. Эмээг нь ингэдэг. Сараа. Мандаа яа. Өөг нь ингэдэг. Сүүги. Сүүг. Яа, өвгөөс тас. Мундаг аюу гарч ишээ. Ахын ингэдэг. Сэги. Ах чи хүүтэй шүү дээ. Хүү ярилдахгүй. Гол дэмий гонцгоон дээр сакс тоглож байна. Амсис. Чи байж байгаа гэдэг. Барилдах. Барилдах. Нэг барилдах. Такс болно. Сакс болно. Монголоор сайрч. 4 сар болж байна. Монголоор ерөнхийдөө ярин тэгээ та нар түүгээд ойлгороо заяа. За. Тий. Сакс болон заяа. Тийм ээ минь хөө. Ах бол зээтэйгээ ихтэй мундаг тоглолт юм байна уу? Үе тэнг их л үзчих юм Оо байна. энэ ч одоо яг хөө бацаана гэж үзсэн. Адилхан зүүнжил дээ хоёлаа тийм бацаана. Хэмээ бацаана гэдэг муу хэлээд штий гэдэг. Бацаана гэж хөөрх үг тий? Тийм шүү дээ. Хөөрх үг тий. Муу үг тий. За муу үг гэж. Энэ ахын болохгүй юм гэж бацаана шийд болохгүй гэж. Sorry уучлаарай за. Зөөлч. Сандч юм. Окей, санди. Яа. Иймэрхүү юм зааж энэ ардын багш нь өөр багштай нэг эмэгтэй бас багш. Өндөр багштай. Тэгэхээр яаж болох вэ? Нэг гараа энэ дэш явж инээж байгаа. За инээж дахалч өөсгөө инээж дахалч. Энэгээр За инээж дахалч. Сэтгэлээсээ нэг төвчд юусэн. Ваагуутай уулзахад инээсээр бол талаас үлдээ хөхрөсөөр угаас алдаг тийм л сайхан. Олон хүн гал ярьж байгаа. Инээдэг заан гэж байсан. Одоо биш бас нэг юм хэлээ. Өсгөдөр өрнөн дэлгэрэх хуурын шуугч хурц шаламга нэг 6-7 чимхтэй л дээ. чимхтэй. Тэгээ одоо дээр нь одоо нэг үснэ инээдэг цаан гэдэг
Инээдэг гэдэг чимэг гэдэг юм. Олноо инээдэг гэж. Олондоо инээгч гэдэг юм. Тийм инээдэг чинийг авд юм аа тэгээд тийм бас оруулчмаар юм шиг заримдаа санагдчих шүү дээ. Өөрөө бол үгүй цайлган цагаас тэлтэй унсны давсан шинээсэн хөхөрсөн сайхан одоо тийм хэнэггүй гуниггүй зангаар үзэгч олон төмний баясгаж байдаг Монголын баяр наадмын чимэг нь байсан. Улсууд инээдэг Сүхбат, том Сүхбат, Гавяат Сүхбат, Гард Сүхбат, Заан Сүхбат гэж олон хэлдэг. Тэр инээдэг гэдэг нь бас тодорхойлж хэлье. Гэхдээ чи үхсэн хэгээд инээгээд хэт юм бэ гэж би нэг асуулаа да барилдааны дараа. Унчхаа тэгээд дараагийн энийг ингээд би уурсан чи тэгээ уучлах юм өгч. Юу гэсэн үг вэ? Хоёр хүч тэнцүү нөхөр. Цагийг үзэж, олонний цагийг барж, олонний өмнө цэнгэлж наачхаад би аргагүй унж. Одоо өөрөө муугаач бай, тэр үнэ сайнаач унж. Тэг унчхал дараад уулаад үйл чинь ямар баяр цэнгэл болдгийг. Нэгэнд баяр цэнгүүлж байгаа учраас инээх л өстой. Гэж нэг хэлж ийсэн шүү. Миний оногч юу нэг онгоо байгаа гайгүй шүү дээ. Би ч бас онгооны хот гайгүй шүү дээ. Баянаагч бас өөрөө бас онгоонд их цохоо, онгоонд их орно. Баянаагч зээ яваа та хин хар юм байна. Би ярэ гэлгэр байлгүй гэсэн. Манай Сүхбат чинь уг нь бол ховдын гаралт юм шүү дээ. Фунцуггүй бол ховд аймаг. Тэгээд цэрэгт та 100 хязгаарт байжгаад тэгээд налынхаа уурхайн их хэлгээл дээр налга дээр сурсан. Ээж нь Баян хонгорын Баяа сум. Одоо ээжийн дөрсөндөө аймаг гарсан сэрэ дарсан гэж байж л утгах. Ээж нь мөн налахад хэлгээл дээр очсон. Сүхбат маань өөрөө налах төрсөн. Яагаад Баян хонгор гэд явцсан гэхлээр би аавга ховдын гаралтай гэдэг сүүлд ховд аймагт очиж ховдын чандмын сумд лөө ямар наадмд лээ төрөөсөө ховдын гаралтай гэдэг мэдсэн шүү дээ. Тэрнээс би шууг нааваараа ховд гэж залуулах хэрэгтэй юм билээ. Ээжрээ Баян хонгор гэж байгаа. Уг нь бол төрсөн нутгаараа налах гэж залуулах хэрэгтэй юм билээ. Тэгээ би 3 нутагтай өнгөд Тэр 80 онд пенер сурагчдын 5 дугаар спартакиад өөр хангай аймагт бүсийн тэмцээн гэж болж хахад анх танилцчихлаа. Дараад нь тэмцээндээ орчхоод тэгээд намар хичээлэх хэлэхэд над дээр уулзъя гэдээ анх ирж ийлаа. Манай ангийн хүүхд орж ирээд танаа тайч байна уу гэд ороод ирсэн. Байна гэ тайчаа барай гараад ирсэн чинь наашир чамтай нэг хүн уулзъя гингээ харсан чинь сөхөө зогсчихлаа. Тэгэхээр зэрэггүй би уулзахгүй гэж буцааг өгöd орчихсон. Хөдөлмөр нийгэмлэг дээр явж байгаа л одоо миний анхны багш Инхтя гэл багшийн дэдэг төгсөн манай волиулчин багш маань намайг олж хараад тэгэл волиул руу оруулаад тэгэл би ч гэсэн ингээл бас ордон дээр бэлтгэл хийгээл манай хүн ч гэсэн ордон дээр бэлтгэл хийгээл хоёулаа ингээд явна. Тэр үе одоо нийгэмч тэр тийм байж тээ. Тэр нөгөө хүмүүсээс их нуугдана. Заастаа харагдаж болохгүй хоёул ордон дээр очихоор танихгүй хүн шиг явна шүү гэл ингээ нөгөө ярилцсан учраас танихгүй хүн шиг л ингээ явдаг. Тэгэл орой гэрээдээ явах болохоор зэрэг нийлдэг. Тэгээ нуугдж явдаг байсан чинь нэг өдөр баригдсан яасан гэсэн чинь одоо манай энэ төвчин зааны авгаа солонгоо ихч маань манай волиулын үнэлтэй. Тэгэл бид нар байсан чинь сараа чамааг би барьцсан шүү л гин. Яаж барьсан гээл тэгсэн чи чи нэг бүхийн залуутай явд юм байлээ. Гэл гүрэл тийм ерөөсөө би та хоёрыг явж байгаа чи харсан шүү дээ. За тэгвэл хин хэлж гээл тэгсэн. Яг хэлжээ шүү. Хаана явж ийн гээл тэгсэн чинь багшийн дэдийн буудлаас та хоёр автобусан цугаал явсан. Яг ерөөсөө гарцаа байхгүй гээл тэгсэн. 2 өдөр гүрээгээл тэгэл баригдсан. Тэгэл яг хэлжсэн. Тэгээд
бит хоёрыг айл болоод ханилахад бүхтэн өнчин байсан. 7 дугаар ангид байхад наав нас орсон гэж байгаа. Тэгээ бид нэр төгсдөг жил ээж нас ороод. Тэгээ ээж нас орсон гэд манай ангийнхаа ирээд чи очиочтэй чамайг айгүйх яриад байна гэд. Тэгээ би очисон. Очиход үнэхээр өрөвдөлтөй байсан. Хэдэн эрэхтэй чи ихээсээ 8 л эрэхтэй байхгүй. Тэгээ нэг хідэн дүүнэртэйгаа тэгээд намайг хараад ингээд саваад яг унжис тэр үед нөгөө ирэхгүй л гэд бодож ирсэн юм шиг байна. Тэгээ ирсэн. Тэгэл миний сэтгэл шал өөр болсон. Тэгэл дагуулал ээж дээр аваад очсон. Тэгээ манай ээж чи зөв хүн сонгосон байна. Сайн хүү байна гэж хараал хэлжсэн. Амьдрал хөндлөлттэй те амьдрал хатуу туулна шүү дээ. Аав ээжийнхаа нэг сагмаа илүү шатаагүй. Хатам аав ээж хоёр минь амьд байх тэр хоёрыг их баярлуулсан. Манай хатам хөшин Төв аймгийн хүн байд. Тэр хүн их баярлсан бах наав начин болох. 67 жилийн оюун баяр наадамд амжилттай сайн бэрдсэн залуу намсрайч Сүхбат эднэвэ соггэрнэр бүгд нарийн Монгол улсын начны цол тэмдэг холбооны ёслол үндэсний их баяр наадмын өргөн хүндлэл боллоо. Анх 1980 оны Пензер шүрстийн 5 дугаар спиртгад гэж. Одоо тэр үед чинь одоо хүүхдийн бага олимпиад үндсэндээ тэнд одоо том зөвхт маань налах одоо тэр үуч орион гэдэг байсан. Налах орионоос би Пензер шүрстийн ордноос анх одоо үндэсний хүүхдийн барилдаанд 15-аас 16 наснд анх бит хоёр барилдаж би том бор хүү. Тэгээд анх танилж байгаа налахын Сүхбат гэж юм. Тэгээд нэг том гартай. Тэгээд бид нар яа танилцсан гэхээр 1980 оны Москвагийн олимп маш олон төрлөөр оролцсон. Ойрхон учраас олимпийн бааз гэж байгуулад улсаас засгаас хөрөнгө гаргаад за ингээд тэр хацтаад бэлэг сургалтанд гарахад анх налахаас эдэ төмөр өгшин шавгаад Сүхбат маань сисэр гэж үгнэ цэдэн сод нь хоёр маань ирдэг юм байна. Хоёр жоохон хүүхдэлтэй бид нэ. Тэгээд энэ яагаад ийм жоохон хүүхдүүд энэ томчууд имлэл гарч байгаа юм бэ гэж асууд энэ өсрөөдөлтэй хүүхдүүд байгаамаа. Тэгм учраас одоо ингээд бэлэг сургалтанд гаргаж байгаа гэсэн манай шигшээгийн багш нарын бас их тийм ансан хараатаа тийм бодлого байсан байна. Тэгээд хөдөлгөөний хөвсөл сайтай жоохон байсан тэнгүүд 74 төрөлддөг байсан. Цэдэн сод нь 52 төрөлддөг байсан. Хоёр сайхан тийм хүүхэд ирж бэлэг сургалтанд гарч байсныг би тод санаж байна. За Сүхбат бүтээр анх 1987 онд би Дорноговт ажиллаар явж байхад улсын наадам болоод тэнд 3 хар залуу аймаг арслан баян жаргалтай. Тэгээд түрүүл аймаг арслан сол авчихсан. Тэгэл түрүүлсэн бүхэд баяр хүрэгдэхтэй адилхан очоод нэг 70 мөрнөөс нь хөлс аваад тухамдаа үргээл хөдөлмөр нийлэх барилдаг байсан. Ингээ заалны барилдаанд барилдахад нь очтой хардаг дэмждэг байсан. Тэгээ яванда дотн танилцсан. Би анх Сүхбат гардтайгаа 1988 онд Улсын баяр наадмаар цог тав давж байсан оны начингууд бид нар 96 оноос эхлэн бид нар би Сүхбатын галд заанд хэрэлжид наадам бэлтгэлд гарч тэр мөчөөс эхлээ бид нар нэлээд гүнзгий гэрүүлийн хэмжээний найзууд болж үерхэж байлаа. Юусе тодорхой зорилго тавил тэрний төлөө зүтгэждэг. Ямар ч бэлтгэлээс ухардгүй. Даашаа илүү хийдэг. Ерөөсөө тийм бэлтгэлтэй хүнэж хамгийн түрүүнд бол хамгийн сүүлд гард. Нэг бэлтгэл дээр нь 3-4 хийлэг бол ер нь л авчдаг. Хүүхэд байхасаа бид нар одоо энэ нэвтрүүлэгч гамбаа Цэдэн содом жавхлан төгс жижиг Сүхбат Баттуул амраа бид ч яг нэг хоёрыг хэрлөө. Бид ч яг л нэг үе тэмэрчтэйлээ тэгээд бэлтгэл усны дараа нэг онооны барилдаан гэж хийдэг байсан. Ер нь л Сүхбат л ер нь төрүүлдэг. Тэр барилдаан дээр яагаад гэвэл өөр бэлтгэл сайн хийгээд бид нар зутсан багт баагаа бол улмал цаанаасаа ичтэй. Ер нь баагаа гэдэг нэрийг одоо энэ нэвтрүүлэгч Ганбаатар Цэдэн содом одоо манай жишээнд тасалж болгоч. Энэ жижиг Сүхбат бидэд одоо тэр үучин залуучдын шишээ өгд дөнгөж байгуулагдаад тэгээ бидэд залуучдын шишээ өгд ордгийг. Сүхбатын баруун хөлөнтэй ингэж яхаар ингээл хинэгч байсан хамгаалгачдаг. Гэхдээ энэ гар марчин том байдаг энэ баавга шиг юм чи. Гэт анх баавга гэдэг цолын тэнд өгч. Юу баавга шүү байд юм гэл. Тэгээ сүүлдээ тэр нэрэндээ бүр тасцаа одоо бид нар ч бараг том Сүхбат гэхгүй тэгэл баавга л гэж ярьдаг. Баавга байр баавга хаана байна л гэдэг. Тэгээ гэр орныхан ч бүр тасцсан. Ер нь бол өөр манай баавга чих юмд их хөдөлмөрч. Ерөөсө бэлтгэлээ хийчихэл дараа нь бэлтгэлийнхаа
буцыг өөрөө угаагаад өөрөө тэрэн тэгээд тэгээ нөгөө гарандаа бэлтгэл хийж яана гэдэг өөрөө тэрнүүдийг тэгээд их нямбай. Тэр нэг танилцчаал би нэг уулзах гал нэг очсон. Тэгээд очсон чинь харин нэг улаан дэл өмсдсөн ингээл үнээ саацсан суужсэн. Тэгэл би гайхаад хөөх ямар гоё юм бэ чээс үнээ саадаг юм уу гэсэн чинь жоохон нэг ичих маягтай. Харин ээж байхгүй болохоор би саадаг байхгүй юу гээл тэгэл үнээгээ саачаал гарч чи ямар мундаг юм бэ гэд би бас магтчихсан тэр үед. Шаардлагатай өдөр гэрноо цэвэрлж байгаа байдал. Ерөнхийдөө манай монголчууд чинь л эмэгтэй хүн л гэрээ ажил хийдэг, эмэгтэй хүн тийм гэд нэг тийм ойлголт байдаг. Тэгээд тэд нар яахын нөгөө ихэс 8-8 эрэхтэй хэний гэхийн тэгэл бүгд ажилд сурсан. Ер нь бол манай хүн гэрийн цэвэрлэгээ энтрийг бол баг надаас нарийн хийн. Хоолны их мастер. Би зүгээр одоо орос хоол хийж байгааг нь мэдэхгүй. Монгол хоол, боодог, хорхог тэгэл янз бүрийн шарсан мах, шөлтөө бол бууз хуушуур хачин гоё юм. Цагаан сараар би эдэг арахч гэсэн очиж золгодог цолын хөндлөөд. Тэгээ золгоход нэх гоё ширээдсэн. Гэт эмэгтэй хүний бүдүүн гэзэг ороодсон юм шиг ингээд тав гээдээ застдаг. Тэгээд шинийн гурванд идэгээ болгохлоор над руу хой хүртээдэг. Тэрийг авахгүй би бас хүлээдэг. Өөрөө тэрийгэ гардаж хийдэг. За галчгүй хон жилдээ бодлороо өрүүлэн аз жаргалтай сайн сайхан сансан бүхэндээ хүрчсэн цол нэмж за өнөр өтгөн өрөөгөө танихгүй баян тэгээд аз жаргалтай сайн сайхан болтугай. Тэгэд манай Сүхбат үрх чанга дуутай хүн штэ. Характер нь тийм. Их чанга дуут. Манай нэг орцонд нэг эмээ байсан. Гэхдээ өчтөд таа Сүхбат ирсэн үү гэсэн. Гэхдээ тэглээ та яаж мэдв гэсэн. Гэхдээ яг орцоор орсон дуу нь ажиллаа гэсэн. Манай шин дөрөв давхарчуд. Тэгэхэд Сүхбат чинь 6 давхарт байсан 19 дөрөв. Тэгээд Сүхбатын орцоохоо дуу нь бас гардаг байсан байхгүй. Тийм их чанга дуутай. Би нөгөө өвөө эмээ дээр өссөн байхгүй. Тэгээ манай өвөөгийн чихэн нэлээ хатуу. Тэгээд би чанга ярьдаг. Тэгэл өвөөтэйгээр хачанга ярьдаг бол гэсэн чи баав айгүй чанга яриад байна. Тэгээс хөө одоо чанга яриад хаан. За энэ яг өвөө эмээ дээр хоёр өвөө эмээ нь хоёулаа дүүли юм байна. Тэгээ хоёулаа танилцал яриад чи өвөө эмээ дээр байдаг гэсэн үгүй гэж. Чи тэг энтэйг байдаг гэсэн чи би аав ичдэг. Оо за танаахан чих хатуу хүн байгаа юу гэсэн чи. Хөө байхгүй юу гэж яаж ийн гэж орилоо. Тэгсэн байгалаасаа тийм чанга тэгж ярьдаг. Баянаа өгч тэгээд олон хүн сонсомоор байна шүү дээ тэр хөгжмийн. Чи Америкч ганцхан амиа оцруулгаа шууд. Энэ өстө 8-ны ухааны юм ганц хүн сонсож хийх гэж шүү дээ. Тэгээд дахиад энийг авахгүй энэ болохгүй нь шүү дээ. Би энэс сонсч байна. Баянаа өгч мөнгө хэмжээд хүүгийнхээ хөвчөө сонсож байгаа шүү дээ. Одоо манай үеийн тамирчдаас хамгийн түрүүнд хөвгтөө уулсан. Сүхбат маань тэр өхөнтэй уулсан. Би болохоор зэрэг за яг аав нь одоо бүх хүн юм чинь хүү гаруул бас их гоё юм да гэд бодчихлаа. Одоо гэх шиг юмэр ингээл харуулцдаг тийм байдгүйсэн чинь тэгэхэд чи ямар хүүхд гараасаа гэж бодож ийн гэж асуухад охин гараасаа гэж бодож. Чи яагаад охин гэж? Бид гэрээсээ 8 байна шүү дээ. Манайх тийм охин хүүхдгүй айл байсан болооч тэр юм уу би охин гарахыг л хүсэж чинь гэсэн яг төрсөн хүслээр охин гарсан маш их баярлсан. Манай ч нөгөө сэтгэлийн хөдөлгөөн тэгээд баярлж байгаа энэ төр хүний нүдэнд маш их илтээр тийм ингэж нөгөө харагдаж баярлдаг хүн учраас маш их баярлж ирсэн. Одоо энэ улсын зам баяр сайхан улсын начин амраа хоёрыг дагуулад 1-р төрөгт ирсэн. Би 1-р төрөгт ирсэн баг. Тэгэл жоохон байж байгаа алей хар гэлдэгдэг гэсэн. Тэгэл жоохон байж байгаа чи хар гэл нөгөө хоёроо цонхоор л өргөл харуулад байгаа. Манайх чинь дандаа байна тэр юм чи охинтой болоо сайхан байна. Тэгээд бид нар ч юм бол бүх юм чи бас хүлгээ бодож ирсэн. Ерөнхийдөө ингээд хоёр хүүхдээ гарахад дөнгөж хараал тэмцээнд явал яг тийм үед дандаа таарад байсан. Охиныгаа төрөхөд бол байж исэн л та тэгээд төрхөөс гарах болоход тэмцээнд яваад өгсөн. Тэгэл ээж маань намайг гаргаж ирсэн. Би ямар сандаа хоёр дахь хүүхдээ гаргачаад төрөхөд нөгөө хүүхнүүд чинь чамайг хэн ирж авах вэ? Нөхөрчийн ирэх үү? Нөхрөө чи харъя гэлдэг юм чи. Манай ээж ирж аавна гэлдэг зэрэг. Чи нөхөртөө гэж худлаа яриад байгаа мó гээл намайг гойгоо тэмцээнд явцсан гээл. Тэгээ би бүр ойлж исэн шүү дээ. Би яг нөхөртөө мөртлөө нөхөргүй юм шиг хоёр хүүхдээ төрөхт нь хоёуланд нь ээж маань ирэл авах юм. Тэгэл нөгөө нөхөр хүү өвөл 1 сард гарсан. Тэгэл яг Тбилисийн тэмцээнд таарал төрөхөд очиод хүү төрлөө гэдэг мэдээл тэгэл явсан. Тэмцээнд явсан. Хоёр хүүхэд гарснаас хойших залуу цаг өөрийнх нь насанд ч байсан, шгшөөгийн тамирчин ч байсан. Ер нь амжилт бол дараагаар их гоё сайхан явж исэн л та. Улсын начин цол аваад тэр жил манай хүү төрөөд
Тэгээд байранд ороод 3 давхцсан үйл явдал 88 онд болж илаа. 88, 89 оноос л амжилт нь гарч ирсэн. Ер нь гэхдээ энэ спорт бол залуу нас ааг өмгөөлөн баг. Тэгээ ер нь Сүхбат бол энэ байгальдаасаа тийм сайхан хүчтэй ер нь бол өөрөө бүр гол эснийг яар гэдэг юм хүчүүдийн. За Фунцгийн Сүхбат бол Монгол өхийн барилдааний талбарт ч дэлхийн олон улсын тавцанд хөгжиж олимпийн хөтөлбөрт орсон бүхэн чөлөөт барилдааны дивизионд ч аль алинд нь одоо чэйжний хэдэн бөх тоологддог ийм хөө. Зүд би ойд байнаагатай л явах хүстэй ярина. Сүхбат маань одоо Азтай бол хамгийн олон төрүүлсэн бөхчтэй чөлөөтөөр чөлөөтөөр өшөө жоохон тийм зах зээл гараад ингээгүй байсан бол дэлхийн аврагч болох юм. Баримттай л байсан юм. Азийн аврагт одоо тэр чинь 90 онд Азийн тоглолтоор дөрвөлж дэлхийн аврагч хурлаад 91 онд дахиж очиад дахиад дөрвөлж байгаа. 92 онд дахиад очиод бид нар Иранд Азийн аврагт очиход одоо тэр ЖДД гэж дэлхийн хошоо олимпийн мөнгөн медальт тэр аврагын нутагтэр нь 3-0-оор хожно гэдэг бол одоо ямар хэмжээний бүх вэ гэдэг. Тэгээ Иран урч өөрөө бүхийн орн болохоор Сүхбат их сайн тань. Тэгээ Сүхбат л гэж хорлоод ер нь одоо манай үеэс энэ дээд үеэсийн Азад 3 завсралгүй төрүүлсэн бүх бол одоо одоохондоо бол гараагүй л байна. Би Иран ядаж үзээгөө. Иран хараад ухаачдаг. Нэг сонсоод өрөөдмөр нарж байлаа шүү дээ. Би өрөөдмөр 82 оноос хойш Моби тэрнээс нь дарна шүү дээ. Одоо чинь баян мөнх аврах шиг үеэс нь дарсан байхгүй би. 90 оны Токиогийн дэлхийн аврах тэмцээнд барилдаж 82 хэмжээнд дэлхийн аврах хөлн талыг авсан. 1990 оны Бээжингийн Азийн тоглолтод төрүүлж алтан медаль Монголоос ганцаар авч ирсэн. 91 онд төрүүлж ирсэн. За миний бодлол бол Азид 3 удаа Азийн аврах төрүүлж ирсэн. 2 нь Азийн аврах тэмцээн, нэг нь Азийн тоглолт. Азийн тоглолт хөтөлөх онцлогтой. Юу 4 жилд нэг болдог Азийн олимп байхгүй юу? Одоо энэ спортод бол одоо зөөхөн усууд төрүүлсэн. Тэрний нэг нь бол яг манай Сүхбат. Ираны Магазарын аяд Монголд Фунцгийн Сүхбатаар алтан медалийн дэндээ барилдагаас иргээ. Энэ барилдааныг 1968 оны Олимпийн хөрөг медаль спортын Гавяат мастер Данны Шаруу тайлбарлана. За энэ жингийн шигшээ барилдаанд алтан медалийн төлөө манай бүх Сүхбат Ираны бүх Магазараас барилдаж эхний оноогоо авлаа. Тэндээс одоо номон төлөөсөр хэмжээ хийсэн бол оноо хүрэн болцоо. За тэр оноо авлаа. Оноо 3-0 арьсаа тавлаа. Тойлсон бодож нэг тотоо боллоо. За нэмж нэг оноо авлаа. Оноо 6-4 болж байна. Алтан медаль хуалцад хангалаа. Манай бүхчээс хамгийн анхны алтан медалийг Сүхбат авлаа. Янгын зөвхөн оны дэлхийн аврагын хөрөг медаль манай Сүхбат алтан медалийн болцыг хангалаа. Фунцгийн Сүхбат анхны ав. Орсон тэмцээн болгонд Ираныг би шааж байгаа юм чинь. Тэгэхээр чинь хаана хожигдсон Монгол Сүхбат хожигдлаа. Хаана хожигдсон очоод нутагтаа очоод ярьж байгаа шүү дээ. Монгол Сүхбат хожигдлаа. Бээжингийн Азийн тоглолтод Монгол Сүхбат шинэ жадидыг хосууллаа. Азийн аврагт Японд хэн гусуулсан. Бас Иран надад хосууллаа. Азийн тоглолтод нэг Азийн аврагт 4 төрүүлнэ гэсэн 5 төрүүлнэ дээ. Тэг чи 5 Ираныг гусчих нь шүү дээ. Тэгэхээр тэд шаруулсаас очсон мэт юм шүү. Мэдээ очлаа. Хин тосууд надад Монголын Сүхбат хосуулсан дээ. Иран тавьсан чинь өөр хүн гаргаж ирж байгаа. Энд сая Азиад хосуулаад байсан. Одоо дахиад гадаа хүн гаргаж ирж шүү дээ. Дахиад хосоод байгаа шүү дээ. Тэгээд дахиад энийг хосуулсан. Дахиад энэ дараа хүн гараад ирж шүү. Дахиад хосоод байгаа шүү дээ. 5-2 дарахгүй юу? Тэгээ Иран ч ухаалцчих. Тэр үуч одоо яг зах зээл гараад юм чи хүнд тэгээд хүмүүс бэлтгэл хөөгүй юу. Эглгүй бид нар хөөхт байхсаа дуртай суучаас бөхөөрөл тэр үед явсан. Тэгээ Ирануудад ингэж чиний хэлдгээр хямараас ирж бол хайр шиг хайрладаг. Тийм ээ? Тэгэхээр чи хүний чинь хямар лундаа янз янз зүйл болоо шүү дээ. Аваа мөнгөтэй байлаа шүү дээ. Ахын балкон дээр мөнгө нууцсан байлаа шүү. Шуудаа бодаад дотор мөнгө хийцэн байлаа шүү. Бас улаан автар баатлаар нэг. Бүхий орон гэдэг одоо мэдээж Америк зөвлөлт улс Иран, Болгар, Монгол гэж байна л да. Ираны ард түмэн бол Монголын бөхчүүдээс Сүхбатыг баян мөнхийг үнэхээр биширдэг шүтдэг байсан. Вэригүүд Сүхбат, вэригүүд баян мөнхөд орилдог. Даваад гарч ирэхэд нь
яваад өнгөрсөн газраас нь хайц авдаг. Төхөөрөө мөнгө чигдэг асуудал бол ганцхан Сүхбатээр л байсан шүү дээ. Өөр ямар ч хөл байхгүй. Тэгэхээр надад бол яраа саваа цовбаа гэж хүлээд үнсэл өвлөд төхөөрөө мөнгө хийгээд байгаа. Тэгээд жирэмсэн юм шиг болчих юм мөнгө хийгээд. Тэгээд тийм тэнгэрдэгс ингээд тойроод хүмүүс тэрүүгээр явж байгаа ш тэрийг яаж байгаа. Мөнгө хийгээд байгаа мөнгө зөнтөө. Тэгэхээр давааж өгш энэ тал дэндүүгөө энэ тал наваа дагаа явчих. Тэгээд ганц нэг унаш тэрийг хоёроос төгөл. Тэгээд ингээд тэрүүг хооронд цэнгэлдгийн ингээд студионы хажуугад нийлээд халаа гашнаа хасаа тойроо тэгээд доошоо хуснаг өөрөөр ороход ийм мөнгө болчих. Яраа тэгш битж байгаа ш. Тэгээд ороод тохогоо татаад сарах гэж мөнгө хасгаж байгаа. Тэнгүүт нь дэндүү юм чи давааж өгш ингээд толгоол болж байгаа. Нилийн ийм болж байгаа шүү Ираны мөнгө. Тэнгүүт нэг бол ингэ цацаад. Би ингэ цацаад доор үхээ аа гэсэн чинь байхгүй хин цог байхгүй. Монгол нэгэн камер хоёрхан камер боддоо. Тэгээд Монгол улсын хэмжээнд телевизийн радиогийн хэмжээнд хоёрхан камер байсан. Шой нөгөө нэг юм том хар камер хүндтэй. Хүнд камер байсан те. Тэгсэн чинь тэр нэгэн зав байшинхан зав биш гадаад тавьчихсан. Алтцаг зарцсан. Алтцаг шас яагаад арга хэмжээ аав маа цалингаар торуулаад тэгэл аргалж одоо өнгөрсөн. Монгол улсын телевизийн сөнөөсөө өлж ийн аахгүй нах. Цүнх дүүрэн. Энэгээ хоёр баярлалаа сте. Би агсан мөнгө таахгүй дээрээс нь ингээ зөвхөн жоохон нэрс нэг шиг авч өглөө. Хамаг аваад дуусах. Нэг аваад. Бах наасан цаасаа хийвч авлаа. $1-2 байт юм аа. Ярианы хямдхан $3. Джейнс өмнө $5. Монтана шүү дээ. Монгол Монтана байхгүй чи 5 давхраар өмсөн шүү дээ. Гайл оруулахгүй. Ороо бурчиг нуурахгүй. Энэгээр нуурахгүй. Жижигээс өмсөөр байгаа ийм 5 давхраар өвдөө нуурахгүй шүү дээ. Дахмаар нуурахгүй. Амар 5 хатууж яйсэн өмсөж. Тэгээд ингэ нуурж явах ийм л юм. Хар хөлс гоож салтаа хөлөөд ингэ нэгд будган шаацсан. Тэгээд гайл зүгээр цам цомсож 5-6 давхраар өмсөж. Ороо бурчиг гар нуурахгүй. Аасууд өгч чадахгүй. Хасууд ингэ тавьж шүү дээ. Ингэ бөө цамд өмсөж явах. Монгол оролдгүй байсан юм чи. Сүхбат бол их дайчин барилдаантай. Өөртөө их зориг тавьдаг. Гэхдээ нэг монгол хүний нэг тийм характер, өөрийнх нь характер хүнээс айдаг. Дэлхийн аврал хөрөл метр авсан за ингэдэг байхгүй. Монгол заяа Оросыг хожиж дэлхийн аврал хөрөл метр авсан хоёрхан байдаг. Бусдын дандаа гадныг хожиж медаль авсан хөрөл метр авсан. Энэ чинь медаль бас дандаа чанартай чанар гэж байна шүү дээ. Лувсангийн инквайр гэдэг чон инквайр 74 он инквайр зугуутыг хожиж авсан. Зөвлөлтийн зугуутыг 74 хожиж авсан хөрөл метр авсан. Нэгэн би Оросыг хожиж авсан. Гарна гэж бэк гэсэн тэр байхгүй. Суганд гараа авчихсан гэж авч чадахгүй. Авч чадахгүй. Би нөгөө зөвлөлтийн дэлхийн авахтаа хөрлийн төлөө байхгүй. Тэгсэн чинь Японд энэ дагсан цаанаас зөвлөлт бас СССР гэсэн хувцастай юм. Нөгөө яриг гогшиг авч чадчих. Наас маа даваж өгч олимпийн мөнгөн медаль даваж өгч Монголыг гэж Сүхбатыг гэж намайг авч чадчих. Даваж өгч намайг гарахтай гэж. Минийхөө юу гараа. Ойрхол ажигтар цэвэр явж болохгүй шүү. Өөр айц юм авч надаас өмнө. Би өөрөөр даваж өгч. Айц юм уу яг. Ганц сонгороод 3 оноос дахиад үгүй дахис авч өгөх сургаан ойл. Нам тэодийг өөрл. Хөөс хөрөл метр авсан шээс дэдтэй байгаа шүү дээ. Танаа яагаад ингэж савчтай савчж байгаа юм шиг биш. Би чамаа зоригжсэн агш зоригжсэн. Ираны алдарт бүх Фаллах мөн Ираны алдарт бүгчүүд хүрэлцэн ирсэн байгаа юм. Фаллах бол манай Гавяат мастер Сүхбаттай нэгэн үеийн хүчтнүүд Аун бууж аль гошорын жагаас батдیں۔ Би Монголд анх ирж байна. Монгол бүхийн орон тэр дундаа дэлхийн нэртэй том бүгчүүд танай оронд байдаг л да. Миний хуучин танил найз Фунцгийн Сүхбат энхэ нарын ган онгоцны уудал буугаад л асуусан. Өнөөдөр Сүхбаттайгаа уулзлаа. Сүхбат бол дэлхийн том хүчнүүдийн нэг мөнөөс юм. Тэгээ хүнээс айхгүй барилдана гэдэг бол өөрийнхөө боломжийг гаргах тийм одоо нөхцөл болцоо гарч ирж байгаа юм л да. Ерөөсөө сэтгэл зүйтэй шууд л одоо барилдаан болол. Хин одоо тэр зоригтой хин өөрийнхөө итгэл найдар хүч тэмүүлээ гаргаж барилж чадсан хүн бол өөрийнхөө боломжийг гаргаж чаддаг. Энэ давуу тал бол Сүхбат байсан. Нэг олон улсын тэмцээнс ирээд чиний хараа гэдэг гуяа харуулаа. Гуйнгийн дотор л жигтэй ном хөхөрчж. Яасан гэсэн нэг мө Ираны дураар хазаад. Юу ч хазаад гэсэн барилдаад би
оноо авахгүй эргүүлсэн чи харин дурагчсан салтан толгой гэж хазаад тэгэхээр нь явчихсан. Тэгэхээр би ингээд төмсгнөөс нь давхар базаад ингээд татсан. Төрхөд хаан сундын бил шүү дээ. Төнөг шунаа цэвэр унсан би ч төмсгийн барьсан хэвээр дарсааргаа цэвэр дарсан. Нөгч шүүгчүү заагаад ингээд заа намайг төмсөг базлаг заагаад байгаа шүүгчдийн анзаарав. Би чэйшин дөрөө төмсгийн татгаж ингээд хэвдээдсэн. Гэдэг ярьжсэн утгад тэр бүх хазааг бол манайд төмсгөхгүй шүү дээ. Усаар голтлаа би тэмцэн явна аминдаа бас нэг хэдэн мөнгө биддээсэн чинь. За, зөндөө дарганы дээр батууд байхгүй. Том хурал. Том хурал 48 дээр 50 тий. Зөвлөл биш шүү дээ. Тэгээд оронгуут гэж байна. За. 48 тэр явна, 50 тэр явна, 57 тэр читэн сатан 60 ингээд тайруу гэж 68 амраа момраа гэж танилцуулжсэн 70 дээр ирэхгүй жиний 2 ирэхгүй яа. 80. За 80-ыг асуулт байна л. Баай сүкот их ухаантай хөх. Сүкот энэ жил улсаа ургасан сүкот өгнө явах нь гэхдээ одоо сүкот их ухаантай хөхтэй. Энэ жил одоо сүкот рахыг явуулаад энэ сайхан рахыг үзэх гэж байна. Өөрөө байраа тавьж өгдөг дараа жил өөрөө үздэг гэж. Багш юу наяа би. Нөгөө шиг багш юм яа. Яах вэ багш өөрөө юм ярьж байна. Багш би чи хэд гасдаг юм гэсэн. Сүкотна. Би 4 гасдаг. Бортой. Жиг хасмаас харцсан шүү дээ. Сугат хэд асчихсан. 8 гэж. Мөн чи нэг гасдаг, чи нэг гасдаг байж энэ ч өнжсөн дээр өнжсөн мэдээ чи тавгаад авчихсан. Чимээ дараа хаалгуулж. Тэгээ Олимпиад 2 удаа шагналтай харилцсан. 1988 оны Сеул Олимпиадч өрөлдөж 5 дугаар харилцсан. Ясухат маань амжилтыг бол ер нь бол энгүй амжилтыг бол гаргасан. Энэ клубүүдийн чөлөөтгөө аргуулад манай сухчин зодог тайлдаг жилээ. Сумын азар, Сүхбат, Бомбаяр, Гамдахтай бүгдэн танилцсан, бүгдийг ялсан. Тэгээ төрүүлсэн. Чөлөөдөр шүү дээ. Тэгээ зодог тайлаад хүүдээ зодгоо тайлж өгöd үйл ажиллагаа басан. Тэгэхэд барилдаанаас бууж ирчихэд Сумын азар Гамдахтай хэлжээс үгүй шүү. За хоёр дүү. Дэвжэн дээр ахаасаа хөл авч сурчээж дэлхийд барилдана шүү. Та нар яагаад ч гүнэж зэмлжээс. Энэ бол одоо залуу үедээ хэлж байгаа зодог тайлж байгаа бүхэн хатуулж өнөөг байсан. Дэвжэн дээр надаас хөл авчиж, оноо салгажж дэлхийд үзэж та нар гэжсэн. Үнэхээр тэрэд бол тэр өдөр манайс бол оноо авч чадаагүй. Социализмын үед чинь 12 сарын 10 сар нь одоо яг засгийн хоолой байр хорлол одоо Баянгал Улаанбаатар ресторанд байрлаад л тэгээд үндсэндээ аргэр маань ихнэр хүүхдүүд маань л авч явдаг байсан. Ороо унтчихсан гэрээ устгах чинь авсан ч Сүхбат. Чи хаав нэг гэртээ байсан чи яаралтай хүрээд тэр. Чи аанаас би Баянгалд байна. Чи үүдээр орж ирэхдээ басуу багшд харагдж болохгүй шүү. Басуу багш харчвал одоо бидний гарахгүй гэдэг. Тэгээ Баянгалд очлоо ямар тэр үуч гар уц гэж байсан биш, дуудах дохой байсан биш. Ямар ч байсан үүдээр нь орлоо басуу багш алга байна. Тэгэл дээшээ эн чин 6 7 дахь байсан юм чинь. Дахиад дэс манай рүүжээ лептэн дээр гараа зогссон хүн дараа зогсчихно. Тэгээ хоёлаа лифтер багуу шатаар буугаад тэг галтгоор дамжсан санах юм. Галтгоор дамжсан зүхтаж баг хүн халуурсан байсан гэсэн чинь. Тэмцээнд явах урд өдөр нөгөө шгшээгийн тамирчин бэлтгэл гарцсан. Тэгээ байралцсан маргааш нь жилийн нөгөөд нь явах байсан. Тэгээд хүн халуураад байна гэдэг очиж нөгөө уулзчихад. Тэгээ ботчихсан. Одоо Баянгалаас сая орж ирэхдээ санжин дээр оргож байгаа сансан инээд үрээд. Энэ тэн чимээр хоёул чочтой хаад юу болов яав гэл ингэ явж байсан. Зүгээр л хилээл хүүхэд халуурлаа гэл явхан оронд тэгж л одоо адал явдал болгож байсан. Ийм түүх сонин түүх санаанд орж байна. Мояар хашир хүмүүс тэгээд байгаа. Манай юу ч байдгүй. Кола байдгүй юу ч. Хизээ. Юу н 90 он ч хэлээд. Ингэдэг кола амжилт гэсэн. Гэс гэдэг байхгүй. Гастаа гаалч Монгол байдгүй байх шүү. Одоо гадаад явд мэдэл байж. Баяна мояар гэж. Ухааны хүн шүү моя чинь. Янз бүр колагыг байж ийш тийш нэг харж байсан. Пич то энэ онгот юм байгаа да. Энэ ерөөс энэ Монголын кигийг чинь ерөөс байгаа. Мояар нас. Кипити гоцаад энэ онгоож таар хэмдэрээс юм хийж онгоод лайк үгүй барахгүй тавьж урдаа тавьчихгүй. Тэ хараад ирсэн гэдэг шүү. Тэгээ хоолоо идчихсэн бид моя наад мояас яаж онгоолох вэ гэж. Хоолоо идчихсэн аа моя нөгөө колоо хараад сууд. Одоо л онгоог хаанаас л онгоод явсан. Үүсэж хөөхөө ирэнгүүтээ. Скус мингүүд пс онгоолсон.
Би хэлсэж онгоодг байгаа. Наа чи юу шаач явчихаа дээрээс нь шээс. Тэгвэл энэ яваад гэсэн. Би бол да Сүхбатын барилдаа нэг бол би одоо ингээ бодож байхад бол яг өөрийнхөө характераар л барилдааны ур чадвар сайн эзэмсэн, хөлдөө алдахгүй. Ямар нэгэн барилдааны одоо явцсан төхний хөлийг авдаг. Авсан хөлөө бол гүйцээж одоо ялалт болгож чаддаг. Тийм нэгтэн юм ба. Зааланд их барилдгүй нөгөө яг шигшээд байдаг байсан болохоор наадмар манай Сүхбат маань ер нь их одтой барилдаг. Би улсын баяраар нөөсө 2 дахь жилдээ начин болсон шүү дээ. Эхний жилд 4 5 даванд би унаал бажина би хэнд боллаа. Тэгээд би дараагийн жилд би шууд начин болсон шүү дээ. Тэгэхэд Эрдэнэ ч ахслан одоо манай Төв аймгийн Баян зүрх сумын хүнэлтэй би одоо Төв аймгийн алаах төдөө нэг газрын гол хөөгт гэж шүү дээ. Тэгс Эрдэнэ ч рүүгээ Монголд яг хэлдэг чиний хүн чинь гаргасан хоноод. За минийхөө чи дэмжлэг тусцаа байхгүй. За минийхөө чи сайн барилдах тодорхой юм чи бүх хөргөн тодорхой юм байна. Ахын чамайг нэг удаач гарын чинь зөөл явуулчихъя. Чамайг 3 даванд авлаа шүү. За минийхөө сайн барилдаг тухан дээр үнсээд чи тэтгэв цол авнаа минийхөө гэж хэлээд надад урам өгсөн. Тэгээ юу тэрнээс ч нэг хүнд чамлуулж үзээгүй өөрөө л ганцхан амлж унжсэн болохоос маш сайхан байлцсан. Эдний үеэс хамгийн түрүүнд начин болсон. Тэгээ би начин болохтой байл бас их баярсан, үнэхээр баярсан. Хүчтэй өрсөлдөгчөнд давсан залуу Сүхбат Эрдэнэ баярнаар тав давж наадамчин болмон баясуу. Тэгээ би 7-гийн даванд 6-гийн даванд би тулгаа заанаар 6 баталж ирсэн. 88 тулгаа заан чинь бүр заан болсон жил юм байна тулгаа жил. Тэгээ чинь улсын аваар заан болсон ш тулгаа. Тэгэхэд тулгаа заан цомот Сүхбатыг авчихсан. Тэгээд заан тулгаа заантай барьчлаа бас амаргүй аргагүй бертон авчлаа да. Гэ бодож исэн. Тэгтэл тулгаа зааны ганцхан арал баруун үлдэн. Тэр чихэн өргөөл тавьчихсан. Тэгээд тэр чинь 7-гийн даван цэрэн дөхтөг аврал унжсэн. Тэгээд цэрэн дөхтөг аврал тэр жил төгөлсөн. Би бол ер нь начин цол авснаас нь хойш бүх барилдаан утсан ер нь бол бараг л таслаа гэж айгүй олон цагаар суугаал тий. Тэгэл хоолунд хийж их очино. За тэгээд хамгийн түрүүнд Заан Улсын 90 онд. За тэгээд барилдаан удна гэж байхгүй. Би Сүхбатыг барилдаад удаад золгоод бүр шодоод тэгээ барилжсэний би л санахгүй. Их хурдан бол аюул хаяал унаад унцдаг. За хөдөө навчлаа. Хөргөд гаргаад ирдээ. Яцаалаа шигаад тавьлаа. 70 жилээр үзүрлээд багуучгаар баруун талдаа шүү дээ. Тэгэхэд тэр жил Бутэртний урагтай барилдахад зүүн талаараа зүүн талд нь итэж өсөрн суулгацсан. Урдаараа үйлс татахт нийтгэмхийг энэ дэр Эрдэнэ заантай тунахтай хийнэ гэж бэлжсэн мэх нь яг Бутэртний урагтай барилдахад барьцсан орж ирээд Бутэртний урагш үйлс татсан манай Сүхбат итсэн тэгээд тэгээд бүгдэнд нь ингээд хэлэхэд Бутэртний бол ерөөсөө дээр цэрэн дахь гаврагт нэг заан багтаа унсан. Тэрнээс ер нь одоо олон дунаагүй шүү. Дөрөв төрүүлж 5 төрүүлэхэд нь би бас нэг тэмээ бас нэг одоо юу гэх юм бэ найзгаад бас төрхөө унахсан гэж хайшааг бас тийм мөргөө унахсан гэж хайшаа нэг итэд унахсан яг цаг. Ингээд атахгүй тэгэхээр ингээд сууш нэ. Хүчиндээ. Энэ юунес идэх юм бэ? Энд чи хоёул үсч жоо тонгож байгаа шүү дээ. Би чи тухтаад ингээд татаад ингээд суулгачих. Батэрдэнтэй барилдахаар болчлоо гэл тэгэн гот наац за ойлгомжтой. Тэгээд тэр барилдаан руу чараагүй хажуу тэшгээ харцсан нөгөө үнтэй ойл яриад сууж исэн чил ваа гэл зүгээр л гашхраан болол ингээл харсан чи манай хүн ч тэнд зүгээрс тэнгицэн л гүйж явна. Тэгэл миний нүд чи ингээл юм харахаа байлал бөхцсөн. Тэр наадам бүтээл жилд барилдахад барилдаан тэр авраг бол ер нь 88-аас 95 хүртэл бараг зааланд ундгүй. Ер нь авраг чинь унаагүй байж байгаа Сүхбатд унсан шүү дээ. Ер нь бол өөрөө сүултэн тэгж харамсдаг юм аа. Онж яваад нэг дэмий юмд нь бас хэтрүүлэх юмд навч би завсарны юм яалаад гэл. Цагаахан болохоор хамаагүй ярьж явахгүй хүн ч ер нь тийм гээд. Тэгсэн чинь амьдаа авраггүй мууян авраг хийчихсэн шүү дээ. За дүүх одоо дахиад нэг хоёроо тоолохгүй юу та гэсэн. Техникээ тэр хаа төрүүлж байгаа. Үзүүр төрөний барилдаанд хүрээд ирсэн байхгүй. Тэгэл би
Уг нь одоо төрүүлчүүл түүх юм даа гэлдэгсэн. Өө сараа минь юу төрүүлэх? Тарих хагарлаа. Зүр бошоохон л барилдаанд осоосаа гэж бодож ийн гэлдэгсэн байхгүй. Хүмүүс тэгдэхгүй. Яг тэр үед та юу бодож ирсэн? Наад биш бодогдох юм байхгүй. Зүгээр гараад барилдан л гэж бодчих. Тэгээд би гарах гээд ухсаад гарах гэсэн чинь манай найзууд дуудаж бос зогссон үе. Адаа төмөр багш. Эрдэнэ хоёр би одоо Талигаас Ганбаатар өмнөгөө нэвтрүүлэгч. Энэ манай эхнэр эдгээр яг бүгд байж харуулсан хийчихсэн. Тэгэхээр шууд хоёр утас. Хүч усч. Тэгээд ерөөсөө өвлгөө авч байгаа юм ерөөсөө байхгүй. Араад гараа дайраад гээ халаад хэлгээд. Бажны Ганбаатар суу. Чи ямар усд үзүүлж үзээгүй зам биш. Байж. Тэгээд таавар нь бүр 4-5 ая халуунцаа уулгасаж байгаа. Тэр сайхан гоочоо сайхан уншд мэдрэмжтэй уншд. Тэгш би тийм сэтгэлийг хөөрөлтөө. Зүгээр л нохоосоо дайрах гэдэг. Бажин болгоо сайхан 50 уугаад 50 шахацсан. Сэтгэлийн хөөрөлтөг юм л да. Тэг хөөрлөөрөө барилдахаараа бас хэний чарын хинч унч мэдэх тийм л юм байх юм л да. Тэгээ яг тэр үед нь яг туршлагатай хүн байсан бол жаахан тайвшруулад тэгээ жаахан төвлөрүүлээд ингээ барилдсан болвол тэр үед яг ингээ бажин авах гэхгүй юу. Тэгэхээр би дэс хүүгээ авчихгүй юу. Тэр ингээ иргэ хас бажин алга болчихсон. Тэгсэн чинь Ганбаатар байж татаад суулгачих. Бас тактик хийж штт. Би гацгаас жоон зогсож хөрчт юм уу би. Дэлээд хэд бод чинь тэгээд ухаанд оруулж байгаа юм тийм ээ. Намайг гарангууд уцаас уурцсан байл тийм. Би тэгээд тийшээ. Балжины мархтаа бол ер нь бараг зааланд хараад унаагүй байж байгаа наадмаар болж байгаа. Тэн дээр ажаа төмөр өгч жаах яарсан бах, манай сүхэж жаах өөрсөн бах. Халуун дээр гарч барилдсан маягтай илээ гаргаа барилдсан. Тэр орон дөрүүлсэн болжаа аврах маань нэг ухс гэж гаргаснаа. Тэгээд Гамбал зааны хэлснээр Гамбал зам л хэлсэн маань чи ямар үзүүрлж үзээг арсан уу? Суугаа сайхан 50 бод цаав гэд. Тэгээд болжаа руу суу цаавж явахдаа сүхбаттай ерөөсөө сэврүү барилж болохгүй мэл хав барьж барилдах юм байна. Гэж тактик боловсруулах гарсан. Тэгээд тэрнийхээ хүчинд бол болжаа аврах бараг хийдгүү баруун хавраагаа хийж манай сүхтийг давсан. Улсаймгийн наран болгосны харьяат бүгд нарийн тунгадар тусын Гавяат тамирчин бүгд нарийн тунгадар тусын Заан Улсын юм. Нэн давч төрүүлээ. Тэгж дэ түүхтэйгээр үзүүлсэн. Тэгээд барилдад бас чад гэртээ хараад тэгжсэн. Би ямар тэнийг юм бэ? Тэр үед миний толгой яагаад ажиллаагүй юм бэ? Ганцхан барилдаан байж хат чинь гүрийчихгүй өстөн. Яа гээл тэгэл толгоогоо гэж шаагаал бодоол өстө. Тэр орой айгүй харамссан шүү дээ өөрөө. Тэгээ бажны аврагтаа нэг тэр наадманд унаад. Тэрнээс хойш 15 яваад байгаа. Тэгээд бид тэр сүүл ярьжээс чи наадмаас хойш 14 унаад наадмаар ганц л хаях хэвээр газар алдлаа да гэд ярьжээс. Тэгвэл яг надад тэгэхгүй яст чи нэрээ килод ерөөсөө яст хэцүү бол гэдэгээс альчнаар одоо 20-30 болсон чи яад авд хойдод хаяад авраг утсан юм чи тийм ээ. Тэгэхээр хойдод авраг бондоо дээд ч бас өгөөгүй шүү. Сүүлд нь одоо мөнх хөрдөн бажны үед чинь нэхэж цолоолгосон шүү дээ. Тэгээд ер нь баярндаа одоо тэгээд Сүхбат болохоор тэгээд нэг арслангийн тухай яриа тэгээд гомдол тэгэхээр гэж боддог баг. Ойлгодог байх л та тий. Тэгэхээр ард түмэн бол энийг ингээд яриач л гэдэг байхгүй юу. Харамсч явдаг юм бол 70 жилийн агаар Бат Эрдэнэ аврагыг хаяж үзүүлсэн. Энэ бол улсын харцлан цолыг авах бол бүрэн болсны хангасан юм. Тэгээд энэ цолыг өгөөгүй. Тэр чийтэй хойд бол цолыг ахиулж өгдөг тийм. Тэр үед яагаад юм журам нөржлөгтөөд цолоо өгөөгүй юм бэ лээ. Тэгээ гарддаг цол гарч ирээд тэгээ нэг тийм хүн бас харцаг гарддаг чинь зүгэлд нь гарч ирсэн цол шүү дээ. Нөгөө л зэвсгэлийн үед зэвсгэлтийн үе байхгүй. Монгол улсын наадам төрүүлсэн бүх харсан цол аав. Төрүүлсэн бүх дахиж төрүүлвэл арга цол аав. Хуучин одоо тэгшэн жилүүдэд үзүүрсэн бөгөөд арсан цол өгчээсэн. Энэ арсан цолыг өнөөс Сүхбатад үндсэндээ 3 өгч 3 буцаасан байдیں۔ Нэгдүгээр асуудал нь ирэмбний асуудлаас болоод баяр наадмын комиссар ороод үнэлэх нь зурагдаагүй. Арсан цолны үнэлэх. Хоёрдугаар асуудал нь зэстийн зүйлээр хуралж байхад ахмал арслангууд маань энэ цолыг чинь барилдаж авдаг болохоос хуралдаж авдаг юм гэж хэлээд өчнөг болгоцсон. Гурав дахь удаад нь тэр арсан цол олгоод би санжаан сосорон Гавяат Сүхбат хоёр Монголыг сурчлах өдрөө Францад явжсэн. Тэр энэ арсан цол олголоо гэд мэйлэр бичигдээд бөөм баяруулаад тэнд байсан монголчууд цуглаж
Манайч бах харсан марсан бэлгэлсэн шүү. Бах харсан тэр. Тэгээ хүрээд ирсэн өвчин болсон яасан гэсэн баяр наадмын тухай уул гараад хальтгээс хоолой гарсан. Тэгээд яг үндсэндээ одоо том Сүхбат отоос болж жилийн цол гарсан баг. Ер нь бол яаж одоо 8 давсан хүнд яах ёстой юм. Энэ чинь онцгой жилийн гэдэг юмыг бол одоо Сүхбат л үйлчилсэнгүй бос тунд одоо бүгд л үйлчилсэн шүү дээ ч одоо биднээс хойш бол боломжгүй дарав даваад л шууд авраг гэдэг цолыг авч гин зүрлээд л авч гин. За одоо ер нь тэгэхэд ийм байлаа л да. Үндэсний үг чинь мууийн авраг, баямх авраг яагаад 60 хүртэл барилцсан тийм ээ? 60 гатлаар барилцсан. Энд чинь бүхийн дүрмэнд уялдаа та. Монголын бүхийн ганц сайхан одоо төрөний хэлдэг чанар, жуудаг, дэг, жааг одоо ёс юу тийм ээ? Бүх юм талаас одоо Монгол хүч өвөр мөцсөн шүү дээ. Жижиг хүн гэхгүй, том хүн гэхгүй, хөнгөн жиг хүн гэхгүй одоо оргил бол даваад хоёр барилжсэн үе байгаа шүү дээ. Тийм ээ? Хамгийн өндөр, хамгийн жижиг хоёр барилжсэн. Энэ Монгол бүхэн гайхамшиг аа. Байдаг байрнаа л байх хэрэгтэй. Одоо энэ шин дүрм ахмадуудыг жийсэн, гадуурхсан одоо авч хайсан. Цолдонгуудаа хөндлөгөө байсан. Дайсны дүрм байгаа маа. Одоо энийг эргэж хараач гэж зөндөө хэлдэг. Нэг жоохон бүхэд одоо шууд оноолт нуглаагаар хүрэх гэж чинь нөгөө миний том цол хэрэг алах шүү дээ. Тэр хөвгч чи хүрэх гэж чинь нуглал өгчөөс би яах гэдэг тэр том цолыг зовж аваад байгаа юм. Тийм ээ. Тэгээд цолны нэр хүндний асуудал унж байгаа юм. Хоёр цолны чанаргүй болчих. Тэр дүрмөө ярих юм бол ингэж байгаа байхгүй юу? Найрыг ч алга болгосон гэдэг байгаа байхгүй юу? Хүн л юм чинь тэгээ найртгэл юм бол тэгээ найрдаг үедээ гадаа найрч л байгаа шүү дээ. Дүрм журм хоёр их олон өөрчлөлтөд ирэхээр яадаг вүлээ? Будлаантай болдог байхгүй. Зохиод хэрвээ хуучин журм үйлчлээд арсан зол өгсөн бол цолны эрэм бөхөр болно. Ам авалт ихөр болно. Манайр бол дээшээ барилдаад дахиад төрүүлэхгүй үзүүрлэх төрүүлэх асуудал хэд байхыг үйл харахгүй. Ер нь бүх хүнд цол дагаж байр гэж. Цолны эрэм гэж байна шүү дээ. Тэр тогтоогдох юм бол нэг тэр одоо амьд зэрэг байгаа 56 астангаас одоо би 90 тэнгээр байгаа шиг сайхан бол 14-т ордог юм. Орох юм байлээ л болно бол. Астан болчихвол. Тэгээ 14-т орчихно. Гандах 3 үзүүлснээр баг эхний 10-д орчих байгаа байхгүй юу? Тэгээд одоо бүгдээр Норвег биелүүлсэн байдаг өгдгөөс олгодод. Сумын одооч гэсэн одоо тэгээд бас ардамнтай бас л аслан гэж хэлж чадахгүй явж байгаа сүүлд нь тэгээд нэг одоо жилийн нэг ойгоор 2 цол авцсан шүү дээ. Тийм ээ? Дөрвөл астан болоод цууд өөр дөрвөл авраг болоо явцсан шүү дээ. Тэр 9 давсан заан гэж одоо мегмурган шмэгмурган бичсэн ном байдгийн. Тэгээ баагагийн өөрийнх нь их зурагтай тийм гоё. Тэн дээр маш тодорхой бичсэн. Тэгээд тэр жил чи нөгөө 6-гийн даванд мөнгөд насантай маргалцсан шүү дээ тэр чинь. Нэг харцаг баяцсан юм дээр дахиж барилдуулна юм тийм гээд. Бүхэн чинь мэдэрдэг байхгүй юу? Тэгээ мэдэрнэ гэж бас нэг өөрөө бас нэг барилж байгаа юм бас. За би төрүүлжийг гадарчлаа та тийм ээ. За би нэг жоохон чодохгүй цагийн чи гэж хүн шийдэж хэлэх бодохгүй шүү дээ. Зүгээр өөрөө мэдсээрээ зарим бүдлээд байдаг байхгүй юу? Заавал давах хэрэгтэй юм шиг тийм үстэй. Тэнд чинь өвдөг тохоо аль нэг л газар хүрсэн байхад гэдэг чинь тэр чинь заа бич унж байгаа хүн чинь зааж бич навсаад л унах нь дээр гэдэг юм тэрүүх хүний бодол гэдэг чинь маш хурдан нэснүүд ойдоор хэмжигдэхдүүдийг мэдэр гэдэг гэж үзээ тэрийг бол мэдэрч лээд. Тэгээ гарцаагүй байчаа дахиад барилдах. Барилчи. Хэл манай хүн өөрөө гойдоггүй учраас гараа барилдаа дахиад баруулын аваад цаа хийж. Барилтанд бол тийм ампантай барилдаа хийдгүйсэн шүү дээ бүгд. Юуны бас нэг тоог үүснэ гэдэг шиг тэн дээр тэгэхэд үндсэндээ тэр жил наадмаар 9 давсан байхгүй. Ер нь бол манай Сүхбатын чинь хамгийн сайхан чанар тийш. Ер нь үнэтэй л яваа. За чи тэгж байгаа бол тэгэл юм тайлаад илүүсээ тайлаад өгч чинь үзэж байгаа чи тэгсэн ингэсэн гэж ерөөс амьдралдаа маргаж байгаа хүү чи би бол тэрийг бол одоо өстө хөөхтэй байхасаа барилдсан болохоор тэрийг бол өмнөхөр мэдэж. Би бол яг нэг ард түмж хүндрэлтэй байгаа чанар нэг өөрийнхөө барилдаад өгөл өгсөн шиг давал давсан шиг болчдөг. Тэр нь жоохон шудраг байгаад хүн амтан ард түмээс хүндлэлт юм л боддог. Одооний хүүхдүүд чинь тэгэл одоо тэрийг унтчаал тэгэл бас зэрэг дивэл өсөж удахгүй болчиход байгаа юм л бодоод байгаа. Яг цэвэрхэн барилтыг өөрөө бол ер нь төвчээртэй. Ер нь бол яг үндэсний хөх дотор бас нуруугаар бас намхан талд ордог ш жижигвтер талд. Гэтэ өргөн өөрөө баким. Тийм хүмүүсний хоёр гар сарвуул ерөөсөө энэгээр бол ямар ч үнийг тогтоохгүйгээр л аваа явчихдаг. Чи богч өөрөө бас хүний жудаг байх ш бас. Тэгээ үнэхээр яг хоёр ухаан уралдаж ш. Хоёр ухаантай уралдаж чинь. Биар уралдаж чинь. Бүх юм уралдаж ш. Зайл мих уралдаж чинь. Тийм ээ? Овсгоо самбаа уралдаж чинь. Бүх талаас уралдаж ш. Тэгээд ямар сэндэл хамгийн багтаад би зүгээр яг хүүхдүүд залуучууд одоо ирээд бас бүх болж байгаа юм тийм ээ. Жудагтай байх хэрэгтэй.
харамсалтайгаар тэр арслан цолоо чэйжин дээр шивүүлээ тэгээд байж байгаад бурхны оронд очлаа. Би багш хүний хувьд бол энд их харамсч явдаг. Ер нь их олон хүн сүхдэг манад арслал гэж үздэг. Тэгээд тэр ч утгаараа бас хөөрөлөгтэй хүн нэг өдөр уцтаад орой шүү дээ. Нэг өнгөчсөн баха. Чи хаав нэг гэртээ нэрсэн хүрээд дэргэн би очиж чадахгүй гэсэн. Юу хийж байгаас маргааш шанд үзүүлнэ гэдэг. Луцаа тавьчихсан. Тэгсэн харин кэжин дээр арсан цоо шивүүлээ сууж исэн юм бэл. Маргааш нөгөөд нь ашууд уулдсан. Чи энийг хараад ингээд дэлгсэн. Яг тухайд арслан гэж харагдааг. Нэр шархсаар. Одоо тэр зүүнний шивэстэй. Хамгийн чинь номчглаар наа чи арслан биш байцаар харагдана. Чи дэмий юм хийлээд гэсэн. Яад. Өгдгөө цолын өөр дээр хадгалчлаа. Би ер нь арслангийн хэрэмтэй бөх гээд ингэж хөөрчөөсөн санагдаж байна. Яг л өөрөө өгөөгөөс өөртөө шиг өгчийгээд ингээд бас сэтгэлээр одоо миний авгаа зөвшөөрөөгүй л тэгээд яхаа би өөрөө орой нууцаа тэгээд өөрөө авчилт шивцсэн. Тэгээд өөрөө ирэхтэн цээжил дээр нэлээ ингээд хамтан ч бас авдсан шүү дээ. Өөр хуулаад авдна. Тэгэл гэдчихсэн тэгээд өө юм болохгүй. Америкийн нэгдсэн улсад амьдч өдөрт нь би яг өгтөж яваад Шонхор дээд сургуулийнхаа тэнхим эрхлэгчийг болгоод би жилийн гаруй ажилласан. Энэ хугацаанд бол надад бол ганцхан хэлдэг юм арслан цолоод авах юм багшаа. Би хэлдэг байсан. Чи авноо тэртээ тэргүй. Чи бол улсын их баян наадам их том ойгоор үзүүлэлтсэн бөх авах ёстой. Нэгт хоёрдугаарт төрүүлсэн бөх чи аврал цол өгч чам дарсан өгөхгүй байх юм биш байхгүй. Гэзээ нэгэн цагт авна гэсэн хурдан авчихмаар байна вэ? Баян хонгор аймагт очиж арслан цолынхаа би юу цолыг милалгын наадам гэмээр барилдмаар байна. Барилдаа зохиомоор жинж хэлдэг бас нэрүнд би их өрөвдөж байсан. Тэгээд одоо энэ хэрэг ингээд төссөн ясаар битсэнгүү тэгээд өнгөрлөө. Гэхдээ би өнөөдөр ямар ч байсан Монголын бүхий төвхөнд бол Монгол улсын арслан цолтой бөхөө гэдэг бол кэншин батгата нэг өдрийн хүний цолыг эрт орой цагт өгнө гэдэгт итгэж явдаг. Найз нөхд нь арслангийн 90 минугээд шүлэг хүрт биччихсэн. Тэр шүлгэн сайхан шүлэг. За сайхан үргэж болсон цоггөрл начин бас нэг сайхан шүлэг өгсөн. Сосор орон Гавяат бас нэг сайхан дуу шүлэг биччихсэн. Ер нь тэр шүлэг дуу хоёрыг харахад манай сүхтийн үндсэн характер эндээс харагдана. Уннахаданч нэхэн заяатай давхадан чүцэлмэх баясалтай данч цагаан цайлган дамагучтай арслангийн гэрэмбэтэй заан аминоозе. Явах жилийнх нь наадмаар юм байна. Намар явсан. Мөнгөрд нь авсан. Аваад сухад хайсан. Тэгээ мөнгөрд нь засуулсаа дахиад барилдъя гэсэн байна. Тэгээд сухад би чамтай наадам болгонд 2 барилгах юм байдал. Тэ захмааг өгөхгүй би явлаа гэд. Тэгээд ёстой дэмжиг өмсөл гарсан хөрхи наадмын цэнгэлдэх тэрчгээр уйлал асуусан шүү дээ. За бас нэг өөрийнх нь ярьж хөөрчсэн баярлууштай юм. Монгол улсын ерөнхийлөгч Багванд Америкт ажиллаар очиход тэндээс монголчуудыг цуглуулж манай сухатад гарц цолных нь тэмдгийг зөөж гарц цолын баталгааж өгсөн тэрэнд бол их баярлсан байт юм аа. Тэгээд эдмаа нэг Америк 5 жил болчиход эргэж ирсэн. Эргэж ирээд бид ороо нэг бөөн баяр болоод биш нэг гард мардын угаах юм бодоод алиг тэр гард тэмдэг авид тэр гээд том стакан авчруулаад авчрсан маяг гэл ингээд бужигнмаа хөрх. Тэгсэн зааны тэмдэг гаргаад хоёулангийн. Гөө чи гартай юм. Наа чи ерөнхийлөгч очиж өгсөн. Ерөнхийлөгч Америкт очиж гардуулсан гард цол. Гөө зааны хамт би заан цолонд илүү хайртай юм гэж. Тэр өнгөрсөн байхгүй. Тэгээ сүүлд нь ярьж байгаад миний яриан донд л да бас бас л дэмэж бол юм ярьж байгаад. Гөө чи яга заан цолонд төрсөн хамгийн том юм биш дээ дийлэх юм гэж. Нэгдүгээрт. Хоёрдугаар түмийн заан цолыг чинь өөрийн хүчээр 2 дарааж авсан юм. Гуравт гардыг би жоон голж байгаа. Яг л миний арсланг булааж авсан ирсэн цол. Одоо өөрийнх нь өгчтэй. Миний арсланг булааж ирсэн цолоо. Тийм шиг заан цолонд хайртай. Гард болчиход дараах нь хоёлаа нэг амт тавьж идэх байхгүй тэгээ ярьсан.
Ойногийн Заан сүхбатэнэ гэж. Гэхдээ чи тэгээ гарид болчоод ийм энэ цол гэсэн чи гоо тэрийн хүүхдийн цолонд би тэрний ерөөсөө нэг тасахгүй байгаа над чи заамаа сайхан байхгүй харин тэгэл заанараа яриха Заан сүхбат гэр хүн тань гаридгээ сүхбат гэх юм шинэ хүүхд гараад ирж айгуул хэлэндээ гэжсэн. Хүн юм цол авч болно тийм ээ. Сайхан цолыг авч болно. Олж болно. Хадгалж авч явах хэцүү. Тийм ээ. Ядаж өмссөн зүйлснээс эхлүү тийм ээ. Ядаж идэж явахаас эхлүү тийм ээ. Ядаж хаана явахаас эхлүү бас хэцүү шүү дээ. Одоо ялангуяа залуу хүүхдүүд энэ жил цол авч जैन. Тэр ядаж цолоо батлах хэрэгтэй. Цолоо баталчлаа. Цолоо хайлах хэрэгтэй. Тэр дараа цолоо хамгааж явах хэрэгтэй. Бас хамгааж авч явах нь том ажил шүү. Бүгд нарийнхан улсын Заан Сүхбат улсын зам баяраагаар долоо довж цолоо батглаа. Би дамдаа авраас хойш бүх үтэй байлцсан. Баямух авраг моя аврагч би ч одоо тэгэл бас цуг яг нийтний үед нь байлдаж идэвдний ясаа бас. Газ гар зөрүүлсэн л дээ. Олон зөрүүлж одоогүй аврагуудаа. Тэгээд яг хамгийн онцгой би моя аврагтаа бол одоо бас их Вашингтон дарга дуулаанд явна. Энтийн багтлан онгоод орно. Очимсоор бангаар нь цаана болно тэгээд. Баямух аврагтаа болохоор шгшээ огт байсан. Манай ашигшоогийн ахлах асуулгач болж нэг болсон. Тэгээ нэг удааг байгаа гэсэн тэгээд спортод бол тэгээд олон жил ясаахан юу асалтаа нөхөрсөн. Зөвхөн спортч гэхгүй бас үндэсний үхээ дүгнэгонд дэвж ийн тэгээд сайхан нөхөрсөлтөө одоо хүүн өртлөөж явлаа байна аа. Миний одоо бас сайхан үнтэй төвлөгч үнтэй багш. Байна уу? Анх сон зүгэн дайрал дөө тэнд хацаа болсон юм. Тэгвэл хоногод бас ч намайг сонссон. Зөө гээд одоо энэ бүх үйлдэлүүдийн гой хөвлөөр сэмдэх таасан байхгүй. Цул эрдэм байхгүй. Сэмдэх аврагын одоо ганц байгуулсан Гавяат гэдэг сэмдэх аврагын хэд байсан үеийг одоо хинтээ зөөрлөх юм бэ? Зөөрлөх юм байхгүй. Тэр хүний хараа бүх бихий контр гаргасан. Контр хариу мөхийг хийсэн. Давуулж гойдонгууд фижидийг өшгөлдгийг зэндэгт гаргасан. Шуудгнаас тавиулаа буцаага халд утгахыг зэндэгт гаргасан. Шуудгнаас татангууд давхар мордох зэндэгт гаргасан. Хүүхдүүд сэтгэгээгүй шүү дээ. Зэндэгт бүгдээ сэтгэсэн. Тэгэхээр ч бүтсэн шаар төрдөг байхгүй. Төрн нэг урлагч нь төрн шүү дээ. Төрн тийш дээ. Авьяас төрн. Авьяасыг хөгжүүлэхгүй бол авьяас өхөн. Ер нь жоохон чанга амаа шүү. Тэгмээ ер нэг хүмүүс жоохон нөөгүй гэдэг манай бөхчүү сайн мэднэ. Бүх мэддэг наа мэднэ. Одоо бичсэн юм кодекс ингээд харц одоо тэр төөх бол төөх шүү дээ. Тэгээд үзэхэд бол ер нь сайн хүн амсан байт юм биш. Тэ амлт юм байлээ. Тэр талаас бас тэрсүү гэдэг юм жоохон шалтаа гэдэг юм жоохон ааштай гэдэг юм тийм ээ. Ер нь цаашаа энэ өөрөөсөө илүүтэй үснэ гэхээс ер нь жоохон өөрөөс дутуу хүн бол ер нь ах жоохон дарга. Ер нь ядарчаа үедэл гас нэг авна гэхээс ер нь ихтнийх даваар ядарчээсэн гэж хэлж болохгүй. Ер нь илүү л авч ирсэн энэ дандаа урагшаад би ч ам авахт нь өмнөөс нь аягүй айдаг гэсэн чинь яа ямар амар хүн авдаг юм гээл. Жижиг сөхөд анх гарч ирж илаа тэгэл хөөх наач яста мундаг амар хүүхд юм аа. За чи ам авахтаад очиод авчирдаа гээл. Очиод авчиж байгаа юм чи. Тэгэл гарч ирэл ямар байна гээл нэг ингээл нүд дэрмэлдэг. Юу ам аавны бас нэг даваа шүү дээ. Бас нэг даваа шүү. Ухаан даваа. Бас амах хэцүү. Тэр бүхэд тайлбарлуулаад цаг хугацаа явах. Аль талдаа баруун уу зүүн үү тэр ян солгоо юу гэдэг вэ гэж 9 жоор бодчихээ тэгэл тунгаа шинж багш нартаас өвлдөчээ тэгэл нэг авна шүү дээ. Тэгээ даваа болгон ер нь баяр баясгалан. Даваа болгон ер нь бас тулаанш тэгэл хамгийн их баярлсан бол одоо тэгээд бачин болчихлоо. Сос их баяраад бас нэрээ авъя гэснээр авчдаг. Ямар ч юм би ажил хүн багштайгаа хэрэлдэж байгаа төртлөө бас буруу ам авч л бас. Буруу ам маяа гэдэг чинь заавал буруу тэр хөхөөс бас айх биш. Тэр хөх бэлтгэл сайтай байсан учраас ажил хүн багш нар ахуулаагүй битээ ав гэж яхад нь би авчихсан. Би өөрөө бас тэр хөх чиний бүх чи эвгүй штэ гэсэн. Тэгвэл би тэрнээс бүр эвгүй штэ гэж хэлээд. Та давж ирсэн үү? За давна. Хэн байсан бэ? Юу нэ? Юу нөхөд цэв ах байсан. Тэ. Усын цэв ахгүй. Үнэхээр сайн байсан үе. 1900
89 оны үед. Дөрвийн дор амлдаг байсан шүү дээ. Тэгэхэд амлж аваад багштайгаа хэрэлдээд бити аваа гэдэг тахтан би аавна. Барилдах цолох гэсэн юм байна. Бас чохойд бас гатаас. Сайн хүмүүс яаж хайцтай? Чи мэдгүй. Яаж хайцтай мэдгүй. Хантын бүхэн мэдгүй шүү дээ. Сайн усууд хизээч хавраа мөр унахгүй. Юу нэ? Сайн усууд юу нэ гэж би жамдалгүй. Ганцхан нэ. Маш жоохон жижиг алдаа нэ. Ийм том ихэн дунд бүх гэж байдаг. Ер нь томцоход баруун хөл их сайхан авна. За дээр нь өдрөний ярьдаг тэр алдагддаг, давхайлдаг. Тэрийг бол одоо ер нь байглаасаа одоо тэр өөрийнх нь биед нь зөгцсөн. За тэр анхны багшнууд адиа төмөрөгч гэж том биетэй хүн байлаа ш. Тэгээд адиа төмөрөгч одоо томцохтой бас суурийг бас зөв тавьсан юм уу? Шууд ер нь бол өөртөө таруулсан марвал дахимдал давхайлтгаараа тэрийг бол ямар ч хүний тэсгэхгүй. Одоо манай митингээд алгадахад бас тэр хөрхөөргүй юутэй юм уу? Ер нь анхаасаа сураагүй болоод тэр хоёр багаагийн чи гарчин бас их том гартай ш. Тэрээс нь хоёр гартагаар ярангуулаа сарвуу том цайтай. Тэгээд тэрүүгээрээ тийм өвөрмөц. Азад олон төрүүлж дэв дэлхийгээс медаль олимпийн чангалт байрыг хүртэл тэр мэхэрэл авсан та. Амхэс амхэд онж үзээгөө. Амхэд одоо хийш үзээгөө. Ер нь бол амх гэдэг чи одоо нэг хүний онгоо байдیں۔ Одоо усын ачин усын дэдэ мэдж явах гэж усын ачин. Ой онжоо дээрээс шүгүргээ тэгээд заасан чи нөгөөдг нь дэвшээ харахад тахгүй байсан. Тэгээд тэрээс фокчуу зарга мэдээсээр одоо шүгүр хуулгаа байсан гэлээ. Хараад ваагуудаа уулзахад энэсээр бол талаас үлдээ хөхрөсөөр огоос алдаг тийм л сайхан. Нийлээд өдөр гүнтэй амралтантай. Бид нэр сайхан салхинд гараад гэрүүлгээ сайхан суулаад одоо баяр сайхан гэрүүл байгаа манай Сүхбат би тэгээд энэ Төмөн баяр ингээл бүгдээрээ ингээд тэгээ маргааш өглөө навсан чинь за Сүхбат арай гайгүй уусан чи инкийг өргөж гээд 24 10 гэсэн саарл намайг аваад намайг өргөдөг нэг залуус тэр бид гурав давхаал хот руу бас нэг ажил хөсдөгсөн ивтраа давчлаа тэгэл явж ясан 30-ын тойдэрсэн цагдаа цусаадаг юм байна шүглдэг гэсэн маань би зогсохгүй л гэл хаазаа нэмчлээ тэгэл явсан араас сэргийлэх машин көөл яваалаасан өөдөлтөд явсаар агаад нэгдүгээр дэлгүүрийн тэн дээрэл зогссон чинь урдуур зүгээр цагдаагийн машиныг л зүгээр крээл зогссон яг явахаарахгүй зогсож байгаа байхгүй тэгэл цагдаа яриад заас амраа гэрээ та яагаад цухтаагаад байгаа юм гэсэн чи би цухтаагааг гэсэн та цухтааж тань зогсгосон өө тийм үү намайг хөөж байгаа юм уу гэсэн гэж байгаа тэгс нөгөө цагдаа хэлгүй болтгүй би таныг хөөгөөд байсан шүү дээ өө тийм үү намайг хөөгөөд байсан үү би мэдээгүй шүү дээ гэд үний ээг олчдаг гэдэг юм нөгөөдгөн сүлдээ тэгээд баахан цаг гаргаж хөөсөн зүйл инээдэ хараад болоод үгүй таныг хөөснийг мэдээгүй юм чи одоо би таныг одоо хөөж ингэж хэлгээд яах вэ гэд одоо онгоо гэд ярихад одоо давааны юм заам байна шүү дээ тэр одоо гайгүй бах үедээ нэг ачин болох гэсэн байгаа л да тэр хөрх юм ачин болох гэжээс ингээл тэрэлжид байсан гэж байгаа тэгэл эмэгтэй хүний салхин доогор гарахгүй гэл хүүж гараад тэгээд тэгэл явдаг тэгээд ястаа тахгүй наад нь биэлдээ жигтэй өсөж байгаа тэгсэн чинь одоо хоёрын давар харангам одоо гамбатар гэдэг одоо ахаа уучлаарай муухай гамбатар гэдэг байхгүй юу тэр донж байгаа байхгүй тэгсэн засуулаа намайг одоо чи гэдэгсэн ахаа намайг одоо чи гэдсэж байгаа тэгээд таагаад явуулахгүйсэн гэсэн тэгээд яг нэгэн давдсан юм чи засуулаа нэрээ давгод явуулсан чинь хөрхрийн пивний рекламд олж байгаа тэгээд цаашдаа ерөнхийдөө би ингээд зургийн дарга одоо хийя гэх зургийн даргын ажлыг хийж эхэлсэн 13 оноос. Маш олон сайхан уран бүтээлд бидээс хамтарч ажилласан. Тэгээд манай хүнд ч монголчууд бүгдээ хайртай хааж өтсөн бүх зүйлд одоо тэр нээлттэй байдаг учраас одоо биднээс хувьд бол хамтран ажиллахад их тийм амар байдаг гэсэн. Морь мал олох, зураг авалт хийх, объект олох гэдэг тэр бол үнэхээр гайхалтай. Том сүхт ороод ирлээ гэхэд бүх хүмүүс нь бүхэл байдаг юмаа барьдаг. Тэгээд л ерөөсөө зураг авалт юм тэр дороо бүтдэг. Ийм л сайхан байлаа. Тэгээд биднээс олон сайхан зурхмын гарсан, олон клипэнтэй хамтарч ажилласан. Тэгээ өөрөөсөө манай хамт бол маш их тийм түшигтэй. Тэр хүнийг харахаар бол хүн бол одоо ямар ийм жуудагт ёс жуудагтай, ийм одоо бас нөхөрсөд байх ёстой маа гэдэг маш том үлгэр дуурайлаг манай уран бүтээлчд бас өгчээс юм гайхалтай сайхан үе юм аа. Телевизийн урлагт маш их хүнтэй хөв нэмрээр орсон хөөн гэж би бас боддгоо.
гэрэл цацарсан нэмсэглэлгэдэг гэгэн жаргалыг ямагт авчирдаг энэж явцгай хүмүүсээ. Тэгээд энэ залуучуудад их техник заахтаа өөрөө айгүй тийм сэтгэлээр ер нь бол үндэснээ манай Сүхбат бол их сайн дасгаж удагч. Үнэхээр юм болох байсан. Ер нь бол тэгээд тэр үед бас гадагшаа явтаараад тэр жил манай энэ чөлөөтгийн холбооч гэсэн Сүхбатыг бол ахлах цуцуулгачаар аваад үлдээд юм хийлгсэн бол үдээд бол чөлөөтийн амжилт бол нэлээд эрт одоо энэ гараагүй амжилтыг бол нэлээд гарах байсан шүү гэсэн юм. Тэгээд сүүлдээ Баян хонгорын бөхчүүдийг бол яг өөрөө дагнаж гарахдаа олон сайхан бас цултан гаргасан шүү дээ ер нь. Бүгдээ одоо энэ хоёр төгтөр хичээл олон явдаг нэг цаг ирдэг нэг цаг байдаг юм шиг. Дараагийн баяртай уулзсан. Би спортод залуунаас дуусгасан. Одоо хүртэл бас үзчихлээ. Тэгэхээр хоёр хүүхдээ би аваад Америк явж бас хүүхдүүдтэй хөрөнгө оруулалт тийм ээ. Нэгийн 5-д нэгийн 7-р ангид нахад хүүхдүүдээ аваад нэг Америкт хэдэн жил амьдарсан. Тэгэл би наадам бас саналгүй байх. Тэнцээ ганц одоо бидний нас өвчин тэр шүү дээ. Тэгэл би шөнө ганц тэндээд яваад би шөнө бүх үзэж хоноод Америкчуудаа сагин зөрөөтэй шүү дээ. Тэгээ би өглөө 7 цаг болоход Монголын наадам дуустдаг. Миний ажил эхэлдэг байсан. Тэгээд нуртан Колорадо мужид байсан. Тэгээд тэнд бол юу яасан бүхэн комисс болно. Бүхэн комиссийн дарга болно. Би өөрөө барилдахгүй шүү дээ. Майхан саваа бэлдэн тэгээд майхан саваад Америкт амар шүү дээ. Бүгдэнд нь хилчин. Тэгээд өөрөөсөө хувийнхаа майхан тавдаг авцар байрал. Тэгээд өнгөрсөн цэцэг шиг болгочтой шүү дээ. Тэгэл комиссийн дарга нь за таашгүй гэл манай үнийг ирэл хэлчихнэ. Тэгэл нээхтэй нөгөө нэг юм айгуу сүртэй гадаад нэг юм томсог гэдэг үстэй томоо морь гэдэг чинь өндөр. Морь унаал Монголынхаа далбааг ингээл барайл. Тэгэл өөрөө нэг үг хэлчихнэ. Тэгэл наад маяг л бөхөө барилдуулаа шагналаа өгчихнэ. Тэг манай үнийг байхад наад минь их гоё болж исэн. Хүмүүс их дуртай байсан. Ягаад гэвэл өөрөө бүх хүн цол өндөртэй хүн тэгээд тэр хэдхэн хүмүүсийн дунд чинь бас нэг жижиг наад мич айгу хөөрхөн хийчихэж байгаа юм чи. Тэгээд тэр цолтой хүнээс нэг шагналаа авахлаар зэрэг тэд нар чинь айгу их баярлдаг. Тэнд манай Монголоос хөл бөмбөгийн багийн маш олон залуучууд байсан. Тэгээд тэд нар нь ахыгаа ирснийх гээд гард гээд клуб нэгээд тэгэл ерөөс амралтын өдөр болгон хөл бөмбөг тоглолдог тэнд. Тэгээд би бол одоо яг наад гарахын хүсэл байсан. Тэгээд яг 5 жилийн дараа амтхан наадамд гараад ирэхэд үнэхээр бол одоо юу гэдэг дээр үт баярын хурал болдог гэдэг шиг байна. Бороо орж юм шаардсан. Тэр би ч одоо бас гурван дэс дөрөв сард ясчаал. Найзаа санагалцч сүүл битсэн шүлэгтэй. Нарны цэцрэгтэй мшээлээрээ наадамчин төмнөө байсгсан. 8 сүлжээ мэхээр дэлхийн дэвжээнд тодорсон алдарт босоо үеийн аваргыг өвдөг сөхрүүлсэн архал 16 засвалыг ханаруулж налуулсан сүр. Нэг байлтгүй. Би өвөхийн хүслээр бүх болно. Би сэр багшийн жудаафын секцэнд явж байгаа. Би өдрөө болгон бэлтгэлтэй авна. Таслахгүй. Заавал жудаач болно. Би өвөд маш хайртай. Охноос гарсан хүүг зээг нэ. Хүүгөөс гарсан хүүг ач гинэ. Одоогондоо ач тэврэг байна. Монгол улсын тийм хууль байж тээ тэврэг. Од гэх шиг юм. Канцел байдаг байхгүй. Тэ өөртөө тийм одоо өгчөд юм. Ардын төрийн наадамда арслан цалны ирэмбтэй авч өгөөд байхаар нь аюулхай чэйжэндээ мөнхөлсөн уухан төрлөг хадаасан улсын маяг наадмын жахаа уяхан зам тгийн шоронхайн төглөгдсөн 90 урах цаг.